Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг танд хүргэе. Хамгийн эхэнд танилцуулах мэдээлэл бол Итгэл бизнес банк бус санхүүгийн байгууллага. Итгэл бизнес банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгөд 3%, хувьчлагдсан орон сууц объект хашаа байшин, зуслангийн өмчилсөн газартай байшин 2012 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашинд 3.5% хүүтэй зээлийг тус тус санал болгож байна. Хаяг: Улсын их дэлгүүрийн зүүн талд Итгэл бизнес банк бус санхүүгийн байгууллага. Утасны дугаар 32 тэг тэг 58 88 12 23 66 80 тэг тэг 53 тэг 9 80 76 тэг 6 70. Үзэгч та бүхэнд хүргэх дараагийн мэдээлэл бол Ундрам автоломбард юм. Ундрам автоломбард нь автомашинаа унаад болон битүү гаражид тавиад 3-5% хүүтэй зээлийг 10 минутанд авах боломжийг санал болгож байна. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй. Хаяг: Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төвийн 203 тоот. Утасны дугаар 88 тэг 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 8 12 99 90 15 55 86 25 55 55. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулж буй үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгору Matrix Ginkgo банк бус санхүүгийн байгууллага. Монгору Matrix Ginkgo банк бус санхүүгийн байгууллага нь зээлийн хүүгээ бууруулж үл хөдлөх хөрөнгөд 3.5%, автомашинд 4% хүүтэй зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шуурхай шийдвэрлэж байна. Хаяг: Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо 2 дугаар сургуулийн урд тал 9 дугаар байр, утасны дугаар 94 тэгтэг 29 77. Бидний хүргэж буй мэдээлэлд анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хүргэх мэдээлэл бол 2012 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашин барьцаалж зээл олгож буй автоломбардын мэдээлэл юм а. 2012 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашин барьцаалж өдөрт нь багтаан зээл олгож байна. Хүү зогсоолд тавих бол 3-4%, унаж явахаар бол 4-5%. Утасны дугаар 91 тэг 1 тэг 2 12, 99 тэг 7 43 99, 89 тэг 7 75 75, 77 45 28 55. Хаяг: Сүхбаатар дүүрэг 7 дугаар хороо Их Тойруу хэвлэлийн хүрээлэнгийн замын эсрэг тал Эвергүүд барилгын 401 тоот. Дараагийн хүргэх мэдээлэл бол Үнэн читгэл банк бус санхүүгийн байгууллага. Үнэн читгэл банк бус санхүүгийн байгууллага нь шуурхай зээлийг өдөрт нь олгож байна. Орон сууц, хашаа байшин, авто зогсоол газар барьцаал 2.5% хүүтэй 36 сар хүртэл хугацаатай зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр, лавлгаа шаардлагагүй. Хаяг: зүүн дөрвөн зам 13 дугаар хороолол автобусны буудал Шанел төвийн 303 тоот. Утасны дугаар 99 19 80 66 70 15 тэг тэг 60. Бид та бүхэнд зар мэдээ сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэж байна. Дараагийн хүргэх мэдээлэл бол Progress Capital банк бус санхүүгийн байгууллага. Progress Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, орон сууц газар, хашаа байшингийн түргэн шуурхай үнэлгээ өндөртэй хугацаа урт зээлийг санал болгож байна. Сард төлөх дүн хамгийн бага бөгөөд 3.9% хүүтэй. Сонгон ойрхон Баянзүрх дүүрэг салбартай төв байр Төмөр зам Этүүхэн зочид буудлын урд Progress Capital банк бус санхүүгийн байгууллага. Утасны дугаар 98 тэг 9 40 80, 98 тэг 8 40 80, 98 тэг 9 30 90. Үзэгч та бүхэндээ бид таны амжилт бидний амжилтын баталгаа уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Diamond Очир банк бус санхүүгийн байгууллагыг хүргэж байна. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин хашаа байшин болон 99 11 88 11-тэй дугаар барьцаал зээлийг түргэн шуурхай олгож байна. Зээлийн хүү буурч 2.9-өөс 3.9% хүүтэй боллоо. Хаяг: Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж урт цагааны 2 дугаар корпус 2 дугаар давхарт 202 тоот. Утасны дугаар 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75 98 11 62 75. Бид та бүхэндээ дараагийн мэдээллээ хүргэе. Хурдан шуурхай найрсаг үйлчилгээгээрээ иргэдийн талархлыг хүлээгээд буй автоломбардыг танилцуулж байна. Орон сууц автомашин 99 11 88 11-тэй дугаар барьцаал хүү бага үнэлгээ өндөр найдвартай зээлийг лавлгаа шаардахгүйгээр түргэн шуурхай олгож байна. Автомашинаа унаад явах боломжтой. Хаяг: Баянгол дүүрэг Өргөө кино театрын зүүн хойно Дако центрийн 305 тоот. Утасны дугаар 70 17 14 14 88 11 34 57 99 49 34 57. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулж буй үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хүргэх мэдээлэл бол олон жилийн тогтвортой үйл ажиллагаа явуулж буй Сайн ломбард юм. Сайн ломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг шуурхай олгож байна. Хүү 3.9-өөс 4.9%, 5 минутанд зээлийг шийдвэрлэж байна. Мөн 99 11 99 9 88 11-тэй дугаар барьцаалж зээлийг олгож байна. Утас 99 66 66 66 75 75 32 32 99 9 56 56. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулж буй үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Хөтөлт намган банк бус санхүүгийн байгууллага. Хөтөлт намган банк бус санхүүгийн байгууллага нь хүнд даацын автомашин механизм болон бүх төрлийн суудлын автомашин барьцаалж зээл олгож байна. Мөн орон сууц болон ашигт малтмалын ашиглалтын лиценз барьцаалж шуурхай зээл олгож байна. Хаяг: Хан уул дүүрэг 3 дугаар хороо Дэлгэр Интернэшнл компани байр 101 тоот. Утасны дугаар 99 98 94 64 99 08 61 25. Дараагийн та бүхэндээ хүргэх мэдээлэл бол Pin Invest банк бус санхүүгийн байгууллага. Pin Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээлийг өдөрт. Шийдвэрт нь багтаан гаргаж байна. Автомашин барьцаалсан зээлийг 2-4 цагийн дотор шийдвэрлэн олгож байна. Утасны дугаар 91 14 97 07, Хаяг 5 дугаар сургуулийн баруун талын 47 дугаар байрны 6 тоот. Утасны дугаар 31 36 22. Одоо үзэгч та бүхэндээ бид дараагийн мэдээллийг хүргэе. Сүлд банк бус санхүүгийн байгууллага. Сүлд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууцнд 1.5-аас 4%, автомашинд 1.5-аас 6%, 99 11 99 тэгс 88 11-р дугаарт 1.5-аас 5% хүүтэй шуурхай зээлийг олгож байна. Зээлийг 30 минутаас 1 цагийн дотор шийдвэрлэнэ. Шинээр автомашин авахар бол 50%-ийг төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжтой. Орон сууцны зээлийг өдөртөө багтаан шийдвэрлэнэ. Хаяг циркийн өргөтгөлийн зүүн талд Royal Plaza 2 дугаар давхарт 202 тоот. Утасны дугаар 99 99 63 18 88 тэгтэг 58 86. Бидний та бүхэндээ хүргэх дараагийн мэдээлэл бол Finance Store банк бус санхүүгийн байгууллага. Finance Store банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-р дугаар барьцаалж хүү бага хугацаа урт зээлийг санал болгож байна. Ажиллах цагийн хувиар даваагаас баасан гарагт 9-өөс 18 цагийн хооронд ажиллаж байна. Утасны дугаар 85 18 88 40, 85 18 88 50, 85 18 88 60. Хаяг Ксения центрийн 12-ын А байр 2 давхарт 29 тоот. Бидний хүргэх дараагийн мэдээлэл бол GBC банк бус санхүүгийн байгууллага. GBC банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр шуурхай найдвартай зээлийг орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалж олгож байна. Мөн жижиг дунд бизнесийг дэмжих 24 хүртэлх сарын хугацаагаар 3-5% хүүтэйгээр үл хөдлөн хөрөнгө барьцаалан 20 сая хүртэлх төгрөгийн зээлийг санал болгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Хаяг Баянгол дүүрэг 4-р хороо Энх тайвны өргөн чөлөө GBC төв. Утасны дугаар 93 10 93 10 86 72 тэг 7 10. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулж үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Алаг уул гам банк бус санхүүгийн байгууллага. Алаг уул гам банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө, орон сууц, автомашин, хашаа байшин болон 70-аас дээш хувийн гүйцэтгэлтэй орон сууцны барилга, объект, офис, хувийн сууц барьцаалж зээлийг шуурхай шийдвэрлэн олгож байна. Баянзүрх Чингэлтэй Багахангай дүүрэгт харьяалалтай бизнес эрхлэгч иргэдэд 1.5-аас 2.9% хүүтэй зээлийг олгож байна. Лавлгаа шаардлагагүй. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол Ануун үжин зочид буудлын хойд талд 36 дугаар байр. Утасны дугаар 45 43 43 96 тэг 2 55 17 90 тэг 9 44 33 86 92 12 тэг 4 99 11 20 52. Та бүхэндээ хүргэх дараагийн мэдээлэл бол харилцагчийн амжилт бидний амжилтын баталгаа уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Газар Капитал Партнерс банк бус санхүүгийн байгууллага юм. Газар Капитал Партнерс банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц объект хашаа байшин дулаан зогсоолд 2.5-аас 3% хүүтэй зээлийг олгож байна. Мөн онлайн зээл цэг мн сайтаар зээлийн хүсэлтийг хүлээн авч 30 минутанд зээлийн шийдвэрийг мессежээр илгээж байна. Хан Уул, Баянзүрх, Сонгино Хайрхан, Сүхбаатар болон Дархан уул аймагт өөрийн салбартай. Хаяг Баянгол дүүрэг 1-р хороо Газар бизнес төв хуучнаар вариата төвийн байр. Утасны дугаар 30 51 64 30 51 67 99 95 37 50. Анхаарлаа хандуулан үзэж буй үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. 68 автолам. Автомашин барьцаалж түргэн шуурхай зээлийг олгож байна. Зогсоолд тавих болон унаад явах боломжтой. Хүү 1.5-аас 6%, шимтгэлгүй, үнэлгээ өндөр. 10 минутанд зээлийг шийдвэрлэн олгож байна. Хаяг Сонгино Хайрхан дүүрэг 17 дугаар хороо 32 дугаар байрны автобусны буудлын ард 68 автоламбард. Утасны дугаар 88 3 68 65 90 11 11 80 94 94 42 42. Үзэгч та бүхэндээ хүргэх дараагийн мэдээлэл бол Алтан сан актив банк бус санхүүгийн байгууллага. Алтан сан актив банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн автомашин болон орон сууц барьцаалж шуурхай зээл олгож байна. Хүү 3.6-аас 4.2%, унаад явах боломжтой, хадгалалт найдвартай, үнэлгээ өндөр, эргэн төлөлтийн уян хатан нөхцөлтэй, шимтгэл хураамж тэг хувь. Хаяг Баянзүрх дүүрэг 6 дугаар хороо Бөхийн өргөөний урд Багант өргөө барилгын 4 давхар. Утасны дугаар 99 тэг 3 11 82 89 тэг 3 11 82 86 тэг 6 84 48. Бидний та бүхэндээ хүргэх дараагийн мэдээлэл бол амжилтыг санхүүжүүлнэ уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага юм. Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашины зээлийг 2-оос 4.9% хүүтэйгээр олгож байна. Зээлийн хугацаа 6-аас 30 сар. Шуурхай зээл, бизнесийн зээл, хэрэглээний зээл, төслийн зээл, лизингийн зээл, боловсролын зээлүүдийг санал болгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Сити Плаза төвийн 102 тоо утасны дугаар 31 96 96 99 тэг 2 53 тэг 7 салбарын хаяг Баянгол дүүрэг 20 дугаар хороо 302 төвийн 403 тоот. Утасны дугаар 70 тэг тэг 98 89 99 тэг 2 24 тэг 3. Бид та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэлээ. Дараагийн дугаараар шинэ мэдээлэлтэйгээр эргэн уулзъя. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.